Sen hatta yuvarlak gideceksin. Hasta. Hatta hasta. Mouse yapıştı daha da. Hatta da uğraşıyor. Ya. Sağda abi, yine. Şimdi sarı. Yine. Yine startup talk show gideyim hara gideceksin o. Daha. Yine hiç duvarım gidiyor şu. Startup gidiyor çünkü içinde o da bizneseyin daral kisi olur. Bizneseyin gidiyor. Yine bu ara o hırtı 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 hırtı. İşte ya hırtı hırtı. Yine o otan demeli. Ben hani yun hum hiç hırtı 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 Это я учил. Нихтур. Ин стартап гэдэг нь энэ хараа энэ зөндөөгч нэг хоёр миний 12 дэх нь 12 дэх нь бол их тажиул. Араны. Хөөе бизнес эхлүүлсэн тухайгаар тийм аа. Тэ одоо бизнес яаж эхэлсэн бэ тий? Стартап гэдэг нь бизнес энэ байна. Тэгэх юм уу мөнгө олдохгүй байгаа санаа байгаад байгаа улсууд бизнесээ яаж эхэлсэн юм бохоо. Аа. Тийм. Үүнтэн санаа байгаад байдаг. Тэгээ энэ бүрэмгар. Тийм, энэ нөхөр бол тэр яг энэ дизайн креативити гэдэг юм хийж байгаа бохоо. Болдохтер гэдэг юм. Аа. Тэгээ нэг зав цайгаар бол та нар нэг үзээр энэ удаан байна. Бараг 50 минут байгаа үст тийм ээ. Тийм байх тийм. Нэгэн цаг гаргаж сонсох хэрэгтэй юм л шүү дээ. Нэг цаг. Тэгвэл юм хийж байхдаа ингээд тий, сонсоод үзэж болохоор юм зүйл байхгүй. Аа, энэ тийм нэг гоё юм биш. За, за тэгэхээр энэ тэр санаагаар л одоо олох тэр бүтэц сэтгэлгээгээр хандах асуудал их чухал гэж хэлж байна. Одоо жишээлбэл Монголоос ингээд нэг Renault ажиллаж байгаа залуу малуу гэж та нар нэг тийм юу сонссон уу? Renault гэж юу вэ? Тэн пульс сонссон уу? Машины том үйлдвэр шүү дээ. Оо энэ хамтарч. Зинноо гэж сонсоогүй юу? Ваа. Ийм машин байна. Зинноо. Асуу даа. Энэ Франц учраас энэ нөө сүлийн юм хүм юм уушдгүй юм уушдгүй юм зэрэг юм байгаа л. Энэ машин сонсоогүй юу? Сонсоогүй. Энийн үйлдвэрийн зохион бүтээх товчонд нэг монгол залуу ажилтг ил юм байна л да. Тэгээд тэр залуу юу хийдэг вэ гэхээр үндсэндээ юуны дизайны концепц гаргадаг л гэж хэлж байгаа. Өөрөөр цаашдаа энэ автомашины хөгжил дизайн ямар болох юм бэ гэдэг ийм концепцийг гаргаад сууж идэг юм байна. Тэгэхээр тэр бас ярьсан чинь энэ санаа олох, бүтээл сэтгэлгээ олох бол аюу чухлаа тийм ээ. Тийм чухал гэж байна. Санаа олох гэсэн. Тийм. Одоо энэ Renault-ийн эмблем нь энд харагдаж байна да. Дэлгэцэн дээр харагдаж байна уу? Аа, тийм. Тийм, энэ Renault гэдэг. Ийм мэдээлгүй болохоор ба шүү. Таван юм. Автомашины салбарын нэгэн том Францын multinational компани багчаа. Multinational гэдэг чинь үү? Үндэстэн дамнасан буюу одоо олон улсад үйл ажиллагаа явуулдаг олон улсын салбартай ийм компани. Multinational. Ирнэч одоо Франц марамцаар нэлийн амд юм шиг лээ. Миний тийм компьютер төвчөнд бол Монгол залуу ажилт хэлэхтэй. Тэгээд тэрний яриа энэ сонсож байхдаа ийм бүтээл сэтгэлгээ юм бол санаа олох юм уу чухал. Тэгээд тэрийг бол ерөнхийдөө ингээд яаж яах вэ гэдэг хүний санаанд бол байнга уятал байд юм л ажиллана. Тэгээд ингээд амарч их таа ч юм уу янз бүрийн зүйл үзэж их таа гинт ороод үү. Тэр орж ирсэн санааг алдалгүй бичих нь чухал гэж. Алдалгүй бичих нь. Тэм учраас ноутбук гэдэг юм байнга авч явах хэрэгтэй болсон. Ноутбук гэдэг чинь эхлээд өмнө тэмдэглэлийн дэвтэр байсан шүү дээ тийм ноутбук чинь. Тийм шүү дээ. Тэгээд тэрээс үүдээ одоо pad mat янз бүрийн юм болчихлоо шүү дээ тийм. Аплет. За эхний лекц бол ингэсэн юм дуусчихна. За энэ өмнө та нарт очсон байгаа очоогүй усуд нь танаас оогоор ламда. Оогоор бол энэ хурдан явчих нь шүү дээ. Тэгээд пауз хийж болтгоо. Пауз хийчихлээ. За. Энэ бичлэг заавал хийх хэрэгтэй.